صح، شو انت؟ اوه تابس ياكش ما شاف تشالي تشل دوم تسب تابس تشل تشل هو امتا ورش تاع السوسر كتا تيجي تاني اوه سادنو رابط سابنو اخا سابنو اوه سابنو اخ انتو بي تاني اعطانا قونا قميل لك شاد ديرج اختغة هنسترا قيل لك في اوه تو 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 اخ انتو هجي بوسين يا خطد بيو بيش نعطت ايخ وطا امتر تشغط سايلك بمشتر لك هاي سريف تشيتر تلتاح зүг зүг ханд хэцүү юм хүм байвал хэлэхгүй юу бас тусалж бас дэмжилт юм хүм зааж өгөл үгүй шүү бас за тэгээ л та за юу зааж гэх юм шүү чи яа юу хийж чадах юм би өч олоо ирч байна хаа ёй тийм үү тийштэ та юу хийдэг гэнэ юу ахыг нь одоо кунфу дампчаад гэдэм да кунфу ахыг нь одоо алтан үг нь хотд одоо бараг бичгтэр болоод шүү таханд бас Ямар үг юм гараад. Дотоо сэтгэлийн факра, факраныхын чакра болоо. Дуусчих. За. Тэгээ чи аль ч бас шинээр бас сүүл хэсэг амарч байгаа ирсэн болохоор мэдгүй багш. Болох юм гэдэг боллоо. Мэдгүй юм байна. Харт. Ой рапт дугаар өгчсөн надаа. Та ингээд үг мүг тренд болгоод юм уу те? О тийм шүү дээ. Аа тэр мэрэгчлийн бус гэдэг үгийг та бас тренд болгосон юм уу тэгвэл? Аа мэрэгчлийн бус уу? Тэ. Аа, мэрэгчлийн бусыг бас тэгсэн баха бас тий. Тэгсэн. Тий, тэрэн болсон баха. Аа, тий. Кунфу бүгд харъя л да. Кунфу бүгд сурья. За, кунфу гөрөн зөвхөн одоо дивжэн дээр л ер нь гаргадаг юм да. Ингийн юм уу бол зүгээр зүхталт ч тий ерөөсөө. Ерөөсөө зүхталт. Дивжэн дээр л жоог өрөөд байгаа байхгүй. Би аварга нь байна. А? Эний нэг чаавах штэ чи. Дивжэн чаавах нам миний бүснийг бүсийг аваад Фугэрэг тоо юм шиг. Засурчны машиныхын дусаад идэнг ин ядалцсан шүү. Яг энэ машиныг унж үзмээр байна. Тэхгүй. Йоо. Боб ине. Гэтэ нэрэ тоосохоор гусах юм уу? Али Боб ине. Хэрэв биш юм ярьж байгаа. Чан термайт өнөө. Рашт. Чиний хитиг явж ирэж. Одоо тэг хакер хэрэгтэй үстэ. Хак хийчих юм уу? Би юу? Ши ахах. Манаага. Би удлаад л. За давчаага. Боб гэт ине. За. Ам би. Апчахаар хэлгэнэ. Би мэдсэн юм. За, тэр машин багаж руу ороо. Эй, цага. Тэр ганц том, ганц жижиг юм шиг билдэх юм уу? Ийм топ юм. За, багаж агараа. А, энэ сумтай. Би бүр бомбтой шүү. А, just kidding man. Зүгээр тоглож штэ хөхшээ. Сайн биш үү? А, тийш. О би сумтай байна. Яа за за за. Сумтай байна ой би. Чиний юм сумаар тачтай юу? Бертэрүүд аасан чи ой. О би сумтай байсан биш дээ гөлөг. Йоо та би бүр чиг алах юм биш ой. Төө. За хөшин чин дээр гад сума. Йоо. Аа за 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 уучлаарай. Ой зүрх ирэх чи юу төмс хий чи би. Эй, майгар. Хан дээр I'm back гэвчихтэй. А за за би тулгач. Тагтаа нар хараг хан дээр I'm back гэвчих. Жоо жижигэр бичихгүй болохгүй шүү. Гү том бичээ. А за. Сап хоми. Маркок дууд. А биш өөр юм ярьж штт. Чи хамаг голтой юм. Голтой. А сайн байна уу? Сайн сайн байна. Голсон тавина. Марко байна уу? Тийм юм байхгүй. Бага дуугаарлаа залгасан байна та. Зия хэлмэд та ягаад тийм хийгээд вэ? Ягаад аа? Тэ? Оо, сонирхоод байна. Тэ ягаад барьцны үнэтэй байгаа юм аа та? Оо, байгаа. 9 хүн байна. Хэдэн хүн барьцалсан? 9. Зия, би хаяа 9 барьцны үүнийхээ биеийн байдлыг шалгачихсан болов уу? Бая ганц. Оо, чи оролт буудуулна уу? Ганц байгаа. Оо, ингэ хэлчих юм уу? За за. Ганц ганц. Зия, ганц. Ганц барьцны нэг би аюулгүй байх юм бол яах вэ? Оо, чи ойрч жагаар би байж. Бодоодох байж жагаар. Далт хий чи за. Айгу гори! Болч гин үү? Болч гин үү? Аа. Амир үсэ. Тэгээ, амир шин аа. Аа, цаавч. Амир шин аа. Тэр жоохон чит чит бистэй гэдэг. Yeah, lady, go away, please. За, за нэг гоё. Аа. Бүх хит ингэж орд чи хит орлоод энэ. Яг гоё ингэж хоолоо гоё яг тааруулаад гоё те. Аа, бид нар энэ дэс аюулгүй гармаар байна гэнэ. Гоё хилээ тэгэлтэй гоё. Бид нар энэ аюулгүй гармаар байна. Яа чи? Оо, наа хоолооч юу янз ин гоё болч. Болч гин үү? За, тэгэхээр чи барьцааны үүнийг явуулахын тулд аюулгүй гармаар байгаа юм уу те? Тийм. Тэ. Зөв айлхав. Хоол өнөө. Тэгэхээр. Тэ та нар хэзээ бэлэн болохоор байна?
За нэг 15 admin бол 7 минут өөрөөр хүчиж дээхүү. Нэг идэх юм байна, идэх юм байна нэг. Юу яагаад би өөрөө очиж авсан нэг бүргэр байна. 700 бол. Надад байгаа хоо өлбис уулгаачаа нааш. Аа за за боллоо. 700 бол. Тэр 700 өгөхцэн аа чи ямар шуналтай бай цагтаа чи. Яага өнөг шиг цагтаагаас хоол нөхөд байгаа байх ёстой. Үлсэд байна. Чи мэрэгчлээ бол харагдуулаад диштэ гөлгөө. За за. Яг тоо бай. Ой, чек бүрэлтэ. Аа. Чи намайг яаж тэнди? Хоёул хаана уулзчихсан яаж таа. Ой, нэгтэг дэргээ болох боломж байгаа байхгүй тий. Хот хот хот. Аа. Яасан? Одоо бэлтгэл хийн заяо. За. Ой. За бич. За одоо ганц үе. What? What the fuck? Өнөөдөр бид хоёр танилцчаа. Эм л доо. Яасан бэ бого? Бого. Яасан бэ? За бого. Давталцаа юу? Чи бүгөө уучраас бага ялаа унзаа юу? За чи чи. Би галц юм шиг байгаагүй учраас чиний үүд итгэлээ заа юм. За тай. За чи явж бол. Сайн. Энэ манай танд хүн байгаа мó? Би тэр хамт явчи. За гадаа гараад хилцэн гадаа гараад зогсооч. Аа. Йоо за мултарсан Фернандо. Тина тэрэгдэхгүй зөө. Ингээ шоронгоос гарч байгаа хэвчээ. Фернандо үтж байгаа үчи. Чи их захал үлдээ. Гэтэ дөрөөр бол чи шүү. Би ч бас 10 ах шүү. Оо бацаа. Ямар ч юм. Бүр хай. Машин авч авчих уу. Ясаа. Юугаар тавчаад. Яа сайн байцгаана уу. Эх тай бэб. Я дуу бас амар юм байна. Ах нь бол ингээд шоногоос гарчдаг юм штэ. Танилтай хүн талын чинь ээ, мэднэ. Шоногоос гарч юм уу та? Гарчаад би чинь нар нарлуу ширтэл алах чинь дахив. Хадаа баяр үргэ. A few moments later. Тэгэхээр бас маскгүй дээр имиж болохоор байгааз. Тэгэл баригдах нь ойлгож тагсан юм. Тэгээ намаа гэж штэ. Ёо хоёрын эсрэг нэг авцсан уу? Аваад уталтаа наадах уу юм уу? Уцаанууд минь ой. Дахиад өрнө. Чек бүлч яасан? Байхгүй биз та. Өлөө наадах оруулаад түрүү. Чекэд ч. Итгэх юм өчөж тхүү. Гэл итгэх юм өчөж. Нахан баа. Эй цай. Эй. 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 За би бацалцсан байгаа цагаас бутууд нь бүгд. Эхэ. За. Попра. Чик мири дээр. Ийссэн шүү. Энэ бацалцсан байгаа цагаас бутууд нь бүгд гарч чаа баярлаа. Эй бабрака. Эй. Эй бабрак. Сэлб үлтэй ой. Сэлб үлтэй ой. Аа идэх юм өгөөрэй. Сэлб үлтэй бабрака. Бабрака. За сэлб үлтэхгүй бол энэ үний чинь буудчих штэ бабрака. Бабрака дуудаарай. Сэлб үлтэй бабрак ой. Яа оруулчих юм. Ой бабракаг дуудаач ой. Хуй. Аа зиндээ өлсөөд явсаа гэлч. Эйжент ээм бабракаг дууд ой. Энэ нөхөр надтай хамт дээр юмсан. Тэгэхээр өндөр болсоо тасчих юм тань харсан. Удлаа ирж байгаа. Наадстаа чи өөрөө ч бид нар л хор хор утгачаад ургаард орсочихгүй ирэх мэт тэгэл ойлгүй. Окей. Хаа ёо. Яри мэснал өнө. Тэр хин гэдэг цагта. Тэ мэрэгчлэх хүн ондоо идэм бинөө. Амир. Амир шүү бороо. 2 hours later. Цолоо өвчлөө шүү. Яах вэ? Тэгээ би энэ чинь үлдэж байгаа чи би гараагүй уу гэж ойлгож байна уу? Яа да чи нана вэс юм аа да. Яа, бүр хай. Хөөе. Намаа гитэр альбаа нэг өрхөж явсан. Буруу боох юм байна шүү дээ. Үгүй би бүр өлсөө цангаад би яагаад өөрөө ухаалахгүй байгааг бас ойлгохгүй байна. Би ухаан алууд альтны алдсан байгаа хугацаа өнгөрсөн бүр. Гэтэж юу? Ингис нэг л идэв. Алаа би энэ шаш нэг нэг ч нэ. Танаа нөгөө цагаан ус тийм блэ? Джеку. Тэ тэр хүн. Тэгэхээр миний бие нэгчихгүй дөө айлхан байдлыг үтнэс. Нэгдтэй ирэх мэд. Аа за за. Танхимээ. Пайпал.
За. Дэг урандаа сонсож байна уу? 142 гинэ. Эш хэдэн сараар явуулгалаа баг. Энэ сандаг дамжааг юу нэг 240 сар торгуул нь хэдлээ? За баяртай хэмэ 260 сар юм биш үү за? Аа. Би энэ торны цаана 2 цаг гар байсан шүү дээ. Эрхмэн энэ юм чинь би торны цаана 2 цаг байсан ингэхгүй. Тэр аа бүр өсгөж унгаасан хүмүүс шүү дээ. Бүр би ингэж тамлагдсан шүү дээ. Эрхмэн хамаагүй явуул гинэ. Яг уу? Ям. За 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 явъё явъё. Одоо нэг дээр сэтгэлж байна. За ойлголоо эрхмэн баяртай. За би 240 болгоё за таны. Хоо. За баярлаа. Энийг энийгс чандал нь нуцлаа би. За 235 дүгэл. За. За баяртай. За баяртай. За юу нэма. Сэтэт шаар. Мундаг я баа. Ястаа нэр мундаг юм юм аа. Хүнийг нэр таслах гэдэг бол ёстой. Ястаа нэр сайн чаддаг хүмүүс юм. Яас л мундаг юм аа. Яс би юу? Яс юу ч гэдэг. Бас л. Гоё нөө. Найс. За танилц. Ер нь аутсайдерууд. Аутсайдер. Аа за. За миний нэр сандаг дамбажаа. Хотод нүүж ирээд нэг сар гараа 2 сар болж байна да гэт. Хотын хөндөнд бас гээх. Аа зүг зүг. Яг танихгүй ер нь дууд муудад их юм танилцуулах гээл. Аа зүг зүг зүг. Сайхан л танилцуулсан. Аа би бүр хүн амир бүр яас ч дөө. Ултар хамаг юм аа л ирсэн юм бүр. Үнэн гөрөөр цагтаа наа тэр бүр ээ. Үш. Хөөе. За. Нэг Спайдермэний нэг шорон повтер үлдээсэн ингээд нэг баримтат кино байдаг та. Аа тий би тэрийг үлдээсэн. Тэрийг үлдээд эн чи хөөе. Ухахгүй мохохгүй гээд тий чи амар нэг тийм билээ шүү дээ хөөе. Марио хөөе. Би хамгийн сүлд би хамгийн ихэнд ухна эсвэл ухахгүй өнтер гэж мэгээд амар нэгтгээ байв лээ шүү дээ үлдэхгүй гээд. Амар юм билээ. А лүүд гарсан шүү дээ. А тийм үү? Бобо л хийж шүү дээ. What? Юу гэж бодчих вэ? Яа. Шиш. Тэгээд тэгэл чимээлж яах юм аяглаж яах. Яг л гэнэ гараг үзэл би бол. Би нэг лүүдээ гаргасан. Тэгээд яг үндэ би эргэж ирж инийг аврах гэж байгаа баригдсан шүү дээ бас. Би гарцсан байсан шүү дээ. Йоо яа амар юм бэ? Тийм байхгүй бүгд хамаагүй. За. Тэлц. За. За, ахлагч нь бол би заяа. Хотын номер 1. Ус жолоо барина. За. Дээрэс нь ер нь планоодыг гаргана. Аа зөв. Тактик боловсруулдаг. Тий, ер нь хамаг тактикийг боловсруулна. Энд Маккула Маккоер. Майя гэж дууддээ. Аа зөв. Агас чөтгөр. Аа за. Тий. Төний махад нь. Аа. Дургуур гэдэг хаал болгоо өгч шүү мөг гэлэг мэн. За, за уучлаарай. За. Идчихсэн шүү. За уучлаарай. Аа. Тэгээд хотын номер 1 хакер ер нь. Аа, за. Rabbit. Энэ үтэл зүдүүд таарсан. Апарт зогсож өгдөө. Хотын хамгийн нөлөөтэй уулгачдын нэг. А тийм үү? Мус апарт бог гэж ярилцдаг шүү дээ. Би л хийдгүй ажил гэж байхгүй. Танихгүй хүн гэж байхгүй. Аа. Даш барьцаалдаг юм аа. Аа. Тэр нь санаа. Энэ Марио гэнг. Аа, нөө баян их нэртэй. Аа, хотын хамгийн баян хүүхний бой той. Том бофта. Том бофта. Байхгүй юм байхгүй. Тэгээд одоо гэж байхгүй байхгүй. Тэгээд болоо. Үгүй болоо. Өөр юу хэлэх гэдэг вэ? Байхгүй юм байхгүй. Тэгэл болоо. Бүтдэг болгож байхгүй байна. Ер нь бол ийм нэг цөөн тооны хүмүүстэй ийм хулгайчуд нэг бүлэг байгаа. Гэтэ бид нар үйл ажиллагаа ер нь бол нэг явуулахгүй удчихэ. Аа зөв. Та гадаад яваа тийм ээ? О тий. Сайн амралтаар явж байгаа хэрлээ. Аа тий. Тэр удааг бол ирэхгүй л. Тэ би аа юм гуцааг бол ирэхгүй л юм байна л та тий. Нэг хуваар намайг дүүлд дуудаад. Гадаад бас дуудаад. Ахтайгаа ирж танилцаараа манилцаараа гэд. Аа. I'm back. Яа, гавтай. Аа тэл үүд гарц гэж ямар аимсан зүт юм бэ? Пөө, бүрий. Яс ээ. Хин нэг танилцж байгаа л заа нэг 30 цагийн өмнөхд 30 цагийн дараа шал өөр юм болоод ирсэн. Дээр юм ихрээ өөр юм болчих юм. Юу гэсэн үг юм?
би угаасаа чамтай анх танил. Яа, би мэдэхгүй би яриг босгоод ирэх юм аа. Би үнхээр л мэрэгчлийн бус үү те. Оо, бүр хай. Болоод хөө бүр хай. За за. Би өөр селрүүг орж унтлаа бай. Наад үсэн хаамарцах хаамарцах. Наад угаасаа бис. Ямар дээрлэх юм бэ? Угаасаа дээрлэх үү хөөй. Алнаа. Алнаа би зөө. Алнаа би. Яасын дэжи. Гүй би доош орж унтд юм уу гэдэг. Унтчихгүй та. Унтчих унтчих. Яасын гэрээ. Би хараа байж унтчих. Чи доош ор. Чи наад руу ор хөөй. Доорлоо. Наашаар. Оо. Ой. Оо. Наашаа өө нэг үчээр төгсөө. За би ч орой. Аа. Аа. За баргал болчих ин. За. Гээл болчих юм зүгээр. Ааха. За сайн хамраарэ. Сайн хамраарэ. Алнаа ч. Унтараа. Алнаа. Ухарнаа. Уулснаа хайртай.